Одоо манайхны нэг маш дутагдлаад харшлаглангууд ерөөс өөрөө дурмтай, тийм ээ. Нөгөө хамрын тусаалгаа аптекаас авчдаг, ийм уучдаг, харшлын юм дариухан уучдаг, те. Тэгэл хамрын тусаал, дурын хамрын тусаалгаа аваад тэр чинь бол эхийн үед бол судсаа чинь агшаагаал маш сайхан болгоол нөгөө харшилтын чинь эмээ буухаар нөгөө юм чинь ингээд дарагдаад, тэгээ явандаа ингээд анх удаа дарагдж байгаа шиг болсон мөртлөө одоо би түрүүн сэрсэн суур нь одоо сайн болохгүй болохоор тэгээд сүүлдээ бол полиг болоод олон болоод юм юм дааршилт болж ш, тийм ээ. Ганцхан ургамлаг байсан бол ах болчихно. Тэгээд хоол ундны халуун, тэгээд үнэртэн танар, тэгээд одоо энэ чинь тийм харшил элементүүд маш их болж шин. Тэгэл одоо энэ гадаад орчны бензин тос хурц үнэр танар гэл одоо ерөөсөө шин. Халуун хүйтний харшил гэж хүртэл байна шүү дээ одоо. Хүн дээр ажиглаад. Хүүт ингээл гадаа хүүтэнд гарахаар хамраас нь усгааж бол найталгаал хамран битүүр. Тэгэхээр маш чухал зүйл ярьлаа л да. Одоо суурьаар нь дэмжлэхгүй бол зүгээр шинж тэмдгийн эмчилгээ хийгээд байх нь бол тухайн үед л дарчихна. Тэгээд ингээ удаан олон жил тэр одоо юу гэдэг шалтгааны дарахгүй яваад нөгөө хит харшимтгай болчихно. Мэдрэг болчихно. Мэдрэг болоод юм болгоноос л харшимтгай. Оо яг болоод эхлэх юм байна, тийм ээ.